Монгол улс Австрали улстай дипломат харилцаа тогтоосны 45 жилийн ой тохиож байна. Тус улсаас манайд жил бүр 10 сая австрали долларын хөгжлийн тусламж үзүүлж байна. 1993 оноос хойш 500 орчим хүн засгийн газрынхын тэтгэлгээр Австральд дээд боловсрол эзэмшиж, эрдэм мэдлэгээ дээшлүүлжээ. 1972 оны 9-р сарын 15-нд Австралийн ерөнхий сайд агсан Гофидлом Монгол улстай дипломат харилцаа тогтоох баримт бичигт гарын үсэг зуржээ. 1990 оноос Монгол улс либерал ардчил чөлөөт эдийн засгийн тогтолцоог сонгосноос хойш хоёр улсын харилцаа улам бэхжсэн байгаа. Дипломат харилцаа тогтоосны түүхэн ойг тохиолд болон Австралийн өдрийг тэмдэглэх үйл ажиллагааг зохион байгууллаа. Тус улс нь манайд хөгжлийн тусламж үзүүлэхээс гадна боловсролын салбарт томоохон хөрөнгө оруулагч оронд зүй ёсоор тооцогддог. Сүүлийн жилүүдэд Австрали улс уулуурхайн салбарын мэдлэг туршлагаасаа Монгол улстай хуваалцах болсон юм а. Бид Австралийн үндэсний баярыг Монголд анх удаага тэмдэглэж байна. Бид боловсролын салбарт хамтран ажиллаж, олон зуун хүн Австралид төгсөөд байна. Уулуурхайн салбарт ч хамтын ажиллагаа өргөжөж байна. Дипломат харилцаа тогтоосны 45 жилийн ойн хүрээнд хийгдэх томоохон ажлууд байгаа. Австрали улс Монгол улсын нийгэм эдийн засгийн тогтвортой хөгжлийг хангах чиглэл түншлэн мэргэжлийн боловсрол хөдөө аж ахуйн салбарыг дэмжих, нийгмийн эрүүл мэндийг сайжруулах, уулуурхайн салбарын засаглалд тэргуун туршлага нэвтрүүлэх зэргээр хамтран ажиллаж байгаа юм а. 45 жилийн ойн хүрээнд хийгдэхээр олон ажил төлөвлөгдөж байгааг эхлэл нь энэхүү Австралийн өдрийг тэмдэглэх үйл ажиллагаа байлаа. 2017 оны элсэлтийн ерөнхий